За сайн байцгаана. Өнөөдөр би та бүхэндээ хураангу теолог төслийнхөө 7-р хичээлийг төлөвлөхөд бэлэн болж байна. Тэгэхээр энэ 7-р хичээлээр бид Бурхны үгийн талаарх доктрин гэдэг нийт 7 цуврал хичээлийнхээ сүүлийн хичээлийг бид үзэх гэж байгаа. Мэдээж бид цаана өөр олон доктринуудыг бид үзэх болно. За өнөөдрийн хичээлийн сэдэв бол Бурхны үгийн албан ёсны чанар гэж. Өөрөөр хэлэх юм бол Бурхны үгийн бүгд буюу Библи ямар ном байх ёстой вэ? Яаж хийдсэн бэ гэдэг талаар хариултыг бид энэ хичээлээс олж авах болно. Тэгээд би та бүхэн юуны өмнө дэлгэцийн баруун тал байх Библийн ишлүүдийг эхлээд уншаасаа гэж хүсэж байна. Би одоо Библийн ишлүүдийг уншия. Луг 24-ийн 44, 2-р Тимотийн 3-р бүлгийн 14-аас 17, 2-р Петрийн 3-р бүлгийн 15-аас 16, Илчлэл номын 22-ийн 18. За эдгэрийг та бичиж аваад өөрийнхөө Библиэс уншаасаа гэж хүсэж байна. За Библиэд ямар ном байх ёстой байх усгүй яаж хийдсэн бэ гэдэг талаар өнөөдрийн хичээлээр үзэх болно. За нэг шинэ үгийг танилцуулахыг хүсэж байна. Энэ нь канон гэдэг үг байна. За бид бол одоо юм канон дуулах гэдэг тэр үгийг бол мэднэ. Яг тэгж адилхан бичигдэн. Гэхдээ арай өөр утгатай. Канон гэдэг нь ерөнхийдөө шугам хэмжүүр гэсэн утгатай грек үг байна. Канончлогдсон ном гэдэг бол албан ёсоор Библийн эрх бүхий ном гэсэн утгаар бол ойлгогддог. За канон гэдэг нь ерөнхийдөө жагсаалт гэж бас үгээр бас ойлгогддог. Тэгэхээр Библиэд ямар ном байх ёстой Библийн номын жагсаалтыг канонжуулсан, канонжих тийм ээ одоо канонцсон гэж бол ярихгүй харин канон болсон, баталгаажсан гэсэн ийм утгаар бид ойлгох ёстой. За хоёр төрлийн канон байгаа. Нэгдүгээр нь еврейн канон буюу хуучин гэрээ, хоёрдугаар нь христийнхний канон буюу шинэ гэрээ. За энэ хоёр канон багтсан одоо номуудыг л бид Библийн 66 ном гэж үздэг. Хуучин гэрээ нь 39 номтой, шинэ гэрээ нь 27 номтой. За протестант болон одоо Ромын католик хоёр Библи бол өөр байдаг. Протестант Библи бол 66 байхад католик Библи нь 66 дээр нэмэх нь 7 апокрифа гэсэн англид ордог ном байдаг. За ер нь апокрифа гэдэг англид 15 ном бол байдаг. За апокрифа гэдэг ном бол хуучин гэрээ ба шинэ гэрээний хооронд байсан 400 гаруй жилийн туршид бурхан чимээгүй байсан. Өөрөөр хэлэх юм бол тэр үед ямар ч библ бичүүлээгүй, ямар ч иш үзүүлэгч төрөөгүй, бурханыг бол хилэгдээгүй. Энэ үед дэлхийн тайз тийм ээ одоо грек ромын тэр соёлын нөлөө рүү хуурж исэн 400 гаруй жилийн түүх бол байдаг. За энэ 400 гаруй жилийн түүхэнд бол Израилийн маш олон одоо библийн багш нар, зохиолч нар янз бүрийн одоо библийн сэдвтэй юм уран зохиолын тань мэдхүн түүхэн ийм номуудыг бичсэн байдаг. Эдгээр номуудыг апокрифа гэж ярддаг. Энэ бол протестантууд бидний хувьд бол евангелийнхэн бидний хувьд бол Библийн бурхнаас өгөгдсөн ном гэж үздэггүй канон болоогүй номуудыг бид апокрифа гэж үзэж байгаа. За католикийн талаар ярьсан учраас би хэд хэдэн ялгаануудыг хэлье. За Ромын католик болвол Библийн дээр бол Ромын католик чуулган байна гэж үздэг. Харин евангелийнхэн буюу протестантууд бол Библийн доор чуулган байх ёстой гэж үздэг. Өөрөөр хэлэх юм бол чуулганы дээд эрх мэд бол Библи. Ромын католикууд бол Библийн дээр байдаг эрх мэдэл бол Ромын католик чуулган гэж үздэг. За Ромын католик бол Библийн номыг эрх мэдэлтэй болгодог учраас өөрсдөө Библийн дээр гэж үздэг. Харин бидний хувьд бол Библи бидний дээр байгаа учраас эрх мэдлийнхэн дор бид амьдрах ёстой. Бурхны үгийн дагуу бид өөрсдөө зам мөрийг засаж явах ёстой гэж үздэг. За еврейн каноны талаар бүгд эхлээд үзье. Ромын католик ба протестантуудыг ялгаж байдаг одоо хуучин гэрээний номуудын тооны талаар бид өнөөдөр үзэх болно. За Ромын католикийн Библи бол хуучин одоо гэрээ нь бол 39 ном дээр нэмэх нь 7 апокрифа ном байдаг. За энэ апокрифа номууд бол монгол хэлэн дээр бол орчуулагдаагүй. Би оюутан байхдаа Сусанагийн түүх гэдэг Сусана гэдэг тэр одоо апокрифагийн жижиг номыг уншижсэн. Тэр нь үзэр үхэдөө тухайн үеийнхээ ард түмний шашны хүмүүс хэрхэн одоо даралж мүлжиж байсан тухай өгүүлж байгаа юм ном байгаа. Тэрнээс тэр бол Библийн одоо канонд орсон ном биш. За жишээлбэл ямар одоо 7 ном байдгүй гэхэд би ерөнхийдөө нэрийг хэлий. Тобит,
Жудит, Мэргэн ухаан, Экклесиастикус, Барук, нэг хоёр дугаар Макабчууд болон Эстер Даниэлийн нэмэлт номууд гэдэг ингээд 7 ном болол энд л ордог. За харин Еврей канон болол 39 ном биш 22 ном байдаг. За ягаад 22 ном байдгийг би танаар хэлэх болно. Тэгээд энэ 22 номоо 3 хуваасан байдаг. За нэгдүгээр нь хуйл. Энд бол Мөсийн 5 ном ордог. Эхлэл, Гитлэл, Лев, Толлог, Дэд хуйл. За иш үзүүлэгчд гэдэг ном дотор 13 ном байдаг. 13 ном. За Йошуа, Шүүгчд. За Шүүгчд гэдэг ном дотор Рут номыг багтаасан байдаг. Самуэл гэх юм бол бидний Библиэлд 1-2 дугаар Самуэл гэж байдаг бол Еврей канонд бол Самуэл ном нэг ном болж орсон байдаг. Хаад ном жишээлбэл 1-2 дугаар Хаад гэж байдаг бол Еврей канон дотор Хаад гэд нэг ном байдаг. За бидний Библиэлд дотор Иремья гашууд гэж тусдаа ном байдаг бол Еврей канон дотор энэ хоёр бол одоо Иремья гэдэг нэрийн дор Иремья дотор гашууд ломыг хамтдаад нэг ном болгосон байдаг. За Изекиэл, Исая, Йов, Даниэл, Эзра, Нехемия гэдэг ном бидний Библиэлд хоёр тусдаа ном байдаг бол Еврей канон дотор бол нэг ном болгосон байдаг. Шастрын 1-р шастр, 2-р шастр гэдгийг бидний Библиэлд байдаг бол Еврей канон дотор энэ шастр гэдэг номыг нэг болгосон байдаг. Эстер болон одоо 12 иш үзүүлэгчдийн номыг бол нэг ном болгосон байдаг. 12 одоо бага иш үзүүлэгчд гэдэг дотор юу орж ирэв гэхээр Хосея, Йоэл, Амос, Ободия, Йона, Мика, Нахум, Хабакук, Сефения, Хагай, Сихария, Малах гэдэг. Өөрөглөх юм бол протестантуудын Библиэд байгаа бүх одоо номууд бол энд бол нэг болоод орчихсан байна. За бичвэр буюу энэ ном дотор одоо дуулал, сургаал үгс, номлогчийн үг, Соломоны дүн гэдэг энэ дөрвөн ном бол багтдаг. Тэгэхээр Еврей каноны энэхүү гурван ангилал дотор байгаа бүх номууд нь хэдийгээр Еврей канонд 22 гэсэн боловч протестантуудын хувьд бол 39 болж задарч ингэж яг одоо бүрэн хэмжээгээр орсон байна. За Есүсийн хувьд бидний эзэн Есүсийн хувьд Еврей энэ гурван ангиллыг одоо багтаасан Еврей канон буюу хуучин гэрээг уншдаг, баримталдаг юм байсан. Эзэн Есүс хүртэл Луг 24-р бүлгийн 44-р эшлэлдэр ингэж хэлсэн байна. Тэгээд тэр тетэнд ингэж айлдав. Та нартай хамт байхдаа миний ярьж байсан үг ийм болоо. Энэ нь Мөсөгийн хууль, иш үзүүлэгчд болоод дуулалдах миний тухай бичигдсэн бүхэн бэлэгдэх ёстой гэсэн. Өөрөөр хэлбэл Мөсөгийн хууль, иш үзүүлэгчд болон дуулал гэдгээ шууд хуучин гэрээг бүгднгийн базаж хэлж байгаа. Өөрөөр хэлбэл Есүс энэ хуучин гэрээ буюу Еврей канонын гурван ангил дотор бүгдд нь миний тухай байгаа гэдгийг бол хэлж байгаа. Тэгэхээр Есүсийн хувьд болон Есүсийн дагалдагч элч нарын хувьд бол тэдний барьдаг Библи бол Еврей канон буюу хуучин гэрээ байна. За Матай 7:12, Ром номын 3:21 дээр хуучин гэрээг ерөнхийдөө хууль ба иш үзүүлэгчд гэдэг одоо үгээр одоо ерөнхийдөө тавьчихсан хэлсэн байдаг. Тэгэхээр Есүс 3 жилийнхаа үйлчлэлийн явцад түүний барьдаг иш татдаг уншдаг Библи нь энэхүү Еврей канон байжээ гэж бид бол ойлгох ёстой. Тэгэхээр Есүсийн энэхүү Еврей канонийг Бурхны туйлын эрх мэдэлтэй Бурхны үг гэж хүлэн зөвшөөрсөн маань еврейчдийн хувьд ч Есүст итгэгчдийн хувьд ч Библийн 39 ном, хуучин гэрээний 39 ном бол Бурхны үг бөгөөд эрх мэдэлтэй гэж бид бас хүлэн зөвшөөрөх ёстой. За Библийн орчуулгын түүхэнд Септуажинт буюу LXX гэдэг нэрээр бол одоо хуучин гэрээг бол орчуулсан юм арай дэлгэрүүлж орчуулсан юм хувьд грек хувьдруу байдаг. За L гэдэг маань Ромын 50 гэсэн тоо, X гэдэг маань 10 гэсэн тоо. Тэгээд хоёр удаа X гэхэлэр нийлээд 20 болно. Өөрөөр хэлбэл 70 гэсэн энэ утгыг бол ерхийлж байгаа. Манай эзний өмнөх 3-р зуунд 70 одоо орчуулагчид энэхүү Септуажинт гэдэг хувьдрыг грек хэлнэ, еврей хэлнээс грек хэлнээ орчуулсан ийм хүмүүс байдаг. За энэхүү 70 гэсэн нэрээр түүхэн тэмдэглэсэн Септуажинт гэдэг одоо грек библ дээр нэг одоо зүйл гарсан. Тэрний үгээр еврей канон дээр тэд одоо апокрифа номуудыг болоод нэмж оруулсан байдаг. Ийм
Кидийгэр тэгсэн ч гэсэн еврейн багш нар яг раби нар бол еврейн каноно бол тусад нь үзээд апокрифа номууд яг уншиж бол гэхдээ эндээс оно сургаал теолог бол гарахгүй гэдэг хатуу зарчимтайгаар бол энэ хоёрыг ялгаж үздэг байсан. Тэгэхээр зөвхөн одоо еврейн одоо каноноос л теолог гаргаж болно, апокрифаас гаргаж болохгүй гэсэн ийм хатуу зарчим байсан учраас апокрифаг ерөнхийдөө еврейн багш нар бол уншихыг зөвлөдөг. А гэхдээ тэр үгийн дагуу заавал амьдрах ёсгүй гэдэг энэ одоо хатуу зарчим бол байсан. За манай эзний 382 онд Жиром гэдэг одоо теологч, библийн багш энэ хүн латин хэлний библийг орчуулах ажилдаа орсон. За энэ хүү библийг орчуулах ажилдаа энэ хүн бол Септуагинт буюу Дал гэсэн энэ библиэс их одоо бичвэр болгож ашиглахгүйгээр шууд еврейн каноныг бол ашигласан байдаг. За Жиромийн хувьд яагаад ингэж үздсэн бэ гэхээр энэ хүний хувьд одоо Дал гэсэн Септуагинт гэсэн энэ орчуулган дээр байгаа грек орчуулган дээр байгаа апокрифа номууд бол бурхны хувьд бол канон биш. Харин зөвхөн еврейн одоо канон бол 100% бурхны үг гэж хүлээншүүлсэн учраас зориуд шууд еврей хэлнээс бол иш татсан. За энэ хүнтэй яг нэгэн цаг үед бас амьдарч байсан залуухан Августин гэдэг хүн байгаа. За энэ хүн бол апокрифа бол маш их онцолж бурхан апокрифа гарч ирсэн, еврейн канонор ч ирсэн. Тийм ч бас энэ хоёрыг хоёулаа бурханы үг гэж хүлээншүрхстэй гэж цүүлсээр байгаад Жиромийн одоо латини Vulgate гэж одоо энэ орчуулган дээр энэ нөгөө Жиромийн орчуулсан еврейн каноныг латин хэл рүү орчуулсан библиэд нэмэх нь 7 апокрифа номуудыг оруулснаар Ромийн католик сүмийн эрх 1000 жилийн түүхэнд барьдаг гол библи бол энэ хүү Жиромийн латин Vulgate гэдэг энэ орчуулга болсон байдаг. Харин протестантууд тийм ээ одоо шинжилгээ хийх үедээ теологийн шинжилгээ хийх үедээ библийг дахин орчуулсан байдаг. За библийг латин хэлнээс одоо биш одоо яг еврей хэлнээс нь тэднээс орчуулах үедээ апокрифа номуудыг бүгдийг нь бол хассан. Тэгээд зөвхөн еврейн канон ба Есүс болон түүний элч нарын заасан шин гэрэн библи юм аа. Библийн канон юм аа. Харин апокриф бол октосч окт канон биш гэдэг зүйлийг бол тэд бол баримтаж хэлсэн байдаг. За шин гэрэний номын жагсаалт буюу шин гэрэний каноны талаар би жоохон хэлье. Шин гэрэний 27 номын хувьд бол ямар нэг асуудал байхгүй. Бүх ном манай эзний одоо 1-р зуунд бол бичигдсэн байсан. За тэдгээр номуудыг шин гэрэний номын жагсаалтад оруулахад үндсэндээ хоёр зарчмыг бол баримтлаж байсан. Нэгдүгээр нь энэ номыг элчийн энэ номд элчийн эрх мэдэл байгаа гэж. Өөрөөр хэлбэл Есүсийн дагалдагч буюу элч тийм ээ 12-ын нэг хин энэ номыг бичсэн бэ гэдэг шалгуур тавьдаг. Матай, Петр, Иохан гэдэг ч юм уу тийм ээ зарим одоо элч нар улам бичээгүй, Андрей ч юм уу тийм бусад элч нар бол бичээгүй. Харин мөн элчийн нөлөөнд ор байсан түүний дагалдагч байсан хүмүүс энэ номыг бичсэн үг гэдэг юм шаарлалтай. Өөрөөр хэлбэл Марк бол Петрийн дагалдагч байсан, Лук бол Паулын дагалдагч байсан. Энэ утгаараа тэдэнд одоо элчийн эрх мэдлийг одоо өгсөн. Учираас тэд болоод элч нараас сонссон зүйлээ буулгаж бичсэн гэдэг ийм зүйлийг бол тэд бол хүлэншүрх нэгдүгээр англилдод оруулсан. Хоёрдугаар нь тухайн одоо шин гэрэний канонд хүлэншүрөхийн тулд тухайн одоо бичээс түүхэнд танигдсан байх ёстой. Өөрөөр хэлбэл үеэс үед чуулганы дотор энэ бол элчнэрийн бичсэн одоо захаа, энэ бол элчнэрийн бичсэн сайн мэдээ, энэ бол элчнэрийн бичсэн тийм ээ одоо ирээдүйн талаарх ном гэдэг зүйлийг одоо харгалзан үзэж манай эзний 367 онд шин гэрэний анхны одоо бүрэн жагсаалт буюу канон бол гарч ирсэн байдаг. Шин гэрэндэр бол Ромын католикууд ч асуудал байхгүй, одоо пресвитранууд ч гэсэн протестантууд ч гэсэн асуудал байхгүй бүгдээрээ 27 мөн хүлэншүрдэг. Харин шин гэрээ, хуучин гэрээний талаар протестантууд ярихдаа Жиромийн баримталж ирсэн хуучин гэрээ бол еврейн канон нэг 100% аваад тэгээд шин гэрээний 27 номыг багтааснаар энэхүү 66 номтой бид болсон байна. За протестантуудын хувьд апокрифаг эсэргүүцж байсан хэд хэдэн шалтгаан байдаг. За тэдгээрийн нэг шалтгаан нь гэвэл одоо апокрифад бичигдсэн зарим зүйлс нь
Библийн бүхэл төлөвлөгөө буюу хуучин гэрээ, шинэ гэрээний бүх номуудын гол нэг тийм тухайн сэдвээр ярьж байгаа нэг тийм занжин шуум байгаа зарчим байгаа. Тэр зүйлтэй апокрифагийн зарим зүйл бол зөрчилдөж байсан. Жишээлбэл Ромын католикуудын хувьд purgatory гэж ийм одоо онол одоо одоо юу гэх юм байдаг, зан үйл байдаг. За энэ purgatory гэдэг зан үйл нь ямар утгатай юм бэ гэхээр нас барсан хүний араас одоо буян үлдэж одоо тэр хүний диваачн руу оруулах тийм одоо илүүх одоо оноог нь өсгөх ийм зорилготой ийм зан үйл байна. Ерөнхийдөө юу гэсэн үг гэхээр нөгөө нас барсан хүн маань там дунхад хангалттай муу биш, одоо диваачнд ороход хангалттай сайн биш учраас нэг тийм там диваачнгийн орн тийм завсрын орн зайд байгаа учраас энэ хүний там дунхчихгүй шиг диваачн руу оруулахын тулд ерөнхийдөө нөгөө үхэгсдийн араас залбирал үлдэх буян одоо байрц одоо янз бүрийн сүмэл шаардсан өргөл барьцыг өгөх ийм байдлаар нөгөө хүний за энэ хүн диваачнд орсон гэдэг юм баг бичиг авдаг ийм одоо сонин зан үйл байсан. За энэ одоо библийн бус зан үйлийг протестантууд бол библ дээр ийм зүйл байхгүй, библ дээр бол хүн зөвхөн итгэлээр тийм ээ бурхны нэгүүлсэлээр мөнх амиг хүлээж авдаг учраас тэр хүн ямар нэг буян үлдэж гавья байгуулснаа тийм ээ одоо мөнх амиг хүлээж авдаг юм аа, харин зөвхөн итгэлээр зөвтгөгдөж бурхны одоо мөнх амиг хүлээж авдаг гэсэн энэ номлолыг баримтлаж байгаа учраас энэ библийн сургаалтаа зөрчилдөж байгаа апокрифагийн олон сургаалуудыг бол тэд болоод эсэргүүцээд апокрифо бурхнаас өгөгдсөн үг биш ээ гэдэг зүйлийг бол хэлсэн ба. Тэгэхээр энэ purgatory гэдэг энэ зарчим бол 2 дугаар макабчуд гэдэг номноос бол иш татсан юм онол сургаалууд бол байдаг. За протестантууд бидний хувьд одоо зөвхөн Библи буюу sola scriptura гэдэг энэ зарчмыг бол баримталдаг. Өөрөөр хэлбэл Библи бол эцсийн одоо төгс эрх мэдэлтэй алдаа мадаггүй туйлын үнэн гэдэгт бид итгэдэг. Библийг бид өөрчлөх биш, харин Библи биднийг өөрчлөх ёстой гэдэгт бид итгэдэг. Бид Библид юу ч нэмэх ёсгүй, юу ч хасах ёсгүй. Харин бид нэмэх юм хасах юм бол бид бол гаж буруу сургаалтан болж хувирна. Хэрв хэн нэгэн Библид дээр ямар нэг ном нэмэх юм бол түүнийг бид буруу сургаалтан гэж бол шууд бол ангилдаг. Мэдээж Библи хүн аврагдахад тийм ээ одоо бурхны үслийг таньж мэдхэд бурхны алдаршуулан амьдрахад шаарлалтаа бүхий л онол сургаал амьдралын мөрдлөг зарчмууд гэдэг Библи хангалттайгаар бичсэн учраас Библи дангаараа бидэнд хангалттай гэдэг ийм зарчмыг баримталдаг. За дүгнэж хэлэхэд бидэнд байгаа хуучин гэрээний 39, шинэ гэрээний 27 ном, нийт 66 ном нь Библийн канон буюу албан ёсны одоо бурхны үгийн маа гэдэг зүйлийг бид үнэн итгэж энэ 66 номоос өөр одоо апокрифо номд ачаал бүгдөхгүй байх ёстой. Тэгээд бид бурхныг алдаршуулахын тулд бурхны үслийг таньж мэдэж амьдрахын тулд хин нэгэнд авралын сайн мэдээг хүргэхийн тулд бид энэхүү номд байгаа агуулгаар ярихад одоо энэ агуулгын даваа амьдрахад энэ нь бурхны өмнө биднийг зөвхт болгож ариусгаж байдгийм аа гэдэг зүйлийг бид ойлгох ёстой. За бурхны үгийн талаарх доктрин гэдэг энэ сэдвийн хүрээнд бид үндсэндээ 7 хичээл үзсэн. 1-р хичээлээр бурхны үг бичигдэх санааны талаар үзсэн. 2-р хичээлээр бурхны үг үнэн байх чанарын талаар үзсэн. 3-р нь бурхны үгийн эрх мэдлийн талаар бид үзсэн. 4-р нь бурхны үг аврал болон бурхны үслийн дагуу амьдрахад бидний хэрэгцээтэй бүх мэдлэгийг ойлголтыг одоо өгсөн учраас бурхны үг дангаараа хангалттай гэдэг зарчмыг үзсэн. За 5-р хичээлээр бурхны үгийн тодорхой байх чанарын талаар бид үзсэн. 6-р хичээлээр бурхны үгийн өөрчлөх одоо нөлөөний талаар 9 одоо үгнүүдийн талаар үзсэн. 7-р буюу өнөөдрийн сүүлийн хичээлээр бурхны үгийн албан ёсны чанар буюу бурхны үгийн канон гэдэг талаар бид үзсэн. За ингээд бид дараа дараагийн хичээлээр бус доктринуудыг үзнэ. Эхний одоо дараагийн хичээлээр бид бурхны талаарх доктрин буюу бидний итгэдэг бурхан гэж ямар бурхан юм бэ гэдэг талаар бид дэлгэрэнгүй үзэх болно. Ингээд эзэн та бүгдийг ивэ. Дараагийн хичээл руу уулзах хүслээ. Түр баяртай.